Hi. Welcome back my channel. За, өнөөдөр би юу хийх вэ? Өнөөдөр миний YouTube бичлэгт юу орох вэ? Би одоо гэртээ байна. Одоо гэрээсээ гараад найз руу явах гэж байна. Тэгээ унтаад бүлтээсэн, sorry. Тийм. Тэгээд найз нь очиж яах юм гэхээр би өнөөдөр хуушуур хийж идэнэ бид хоёр. Тэгээд би одоо найз руу явах гэж байна. Явцгаая. Одоо тэгээ хуушуур хийж идцгээе. Би та нарт өнөөдрийн өмснийг харуулах уу. Энэ гоё хувцас өмсөөгүй л дээ. Би харуулчих. Ийм хувцас өмслөө. Энэ гутлыг би авлаа. Би шинээр худалдаж авлаа. Ардаа гайхаад өгөөрэй гэж. Гоё хувцастай гэж. Би ийм шар цүнхтэйсэн. Энэ шар цүнхэн дээр ийм хөөрхөн зурагтай. Тэгээ би энэ цүнхэн дээр барья гэж бодоод энэ гутлыг авсан. Ой ой ой. За, тэгээд одоо манай найз руу явъя. Жин. Тэгээд ингээд энэ манай мэйл авдаг хэсэг үү? Шуудан авдаг хэсэг байна. Одоо бороо ороод байгаа юм байх даа. Oh my god. Би далж байгаад гараад ирсэн чинь гадаа жоохон хүчтэй бороо ороод байгаа шүү дээ. Яана. Яг уу. Оо, манай энд кофе зардаг. Хаач цаг оройтой таачихсан юм байна л даа. Эндээс бол халуун кофе авч уугаад тэгээд тийшээ ингээд алхчих гэж бодсон байхгүй юу, ойрхон. Тэгсэн чинь ингээд кофе авах боломжгүй болчихлоо. Аймар гунигтай байна. Яг өнөөдөр юмш таарч юу юм? Одоо би яаж алхаж явнаа тийшээ. За, одоо тэгээд чадна даа. Монгол хүн байна даа. Oh my god, гадаа бараг үүлэхгүй юу вэ? Энэ чинь 2 сарын хэдэн, 2 сарын Valentine болох гэдэг. За, би найзан дээр ирчлээ. Оо, хуушуур жоохон гарч ирлээ. Одоо би тэр хуушуур хийнэ. Welcome, welcome, welcome to my apartment. За, ингээд ирчлээ. Яаж байгаа юм бэ? Би тэр өгөөд өгөөд хоёул ийм царайтай болж байгаа хэцүү юм. Чи одоо. Би тэр ингээ хамт бичлэг хийх гээд ингээд камера ингээд би өөртөө тааруулаад тавьсан чинь одоо ингээ босоод хуушуураа хийх гэсэн чинь энэ ингээ алга болчихлоо. Тэгээ одоо яах вэ? Би энэ хавьд ингээд зогсоо, чи наана ингээд Би ингээ ард ингээ. юу ч хийхгүй зогсож байгаа юм биш үү? Яа. Намхан байх хэцүү юм аа. Намхан байх хэцүү биш, би хэцүү юм шүү өндөр байгаа би. За, юу яа? Эсвэл камера ингээд өөд нь ингэчихгүй. Ингэвэл одоо чи харагдаж штэ. Үнэхээр би одоо нэг юм хүзүү би ингэ хүсгэд болтол байна уу? Би доор сандал тавьж болоод яг болох юм байна. За, тэр нэг арга олно. Хуушуур хийх гээл. Зүгээр яв гинэ намайг тавилттай юм хийгээд яг нэ тавилттай юм хийсэн байхгүй л дээ. Тэр ямар ямар тавих вэ? Чи тавьсан юм уу? За, муухай юм болж. За, тэгэхээр бид тэр одоо өндөгтэй чансан өндөгтэй хуушуур юм. Сүйд хуушуур явна гэсэн. Энэ ингээд өндөг чанаа тавьж байгаа юм зүгээр яах гэж байгаа. Яг Хачир. Аа, хачир юм уу? Аа, за. Ер нь хуушуур яаж хийдгийг мэдэж байгаа юм. Мэднэ штэ. За, автаж мах байна. Ингээд ингэсэн. Нэг чи ингээд татан заяа. Татсан мах байхгүй мүү? Байна, энэ жоохон заяа. Энийг та холино. За, би гараа аваачи. Гараараа түрүүн би болохгүй юмаа барьсан. Одоо. Үгүй, манай нэг найз Монгол явчаад нөгөө group chat дотор хуушуурны зураг хийгээд болдгоо. Салааттай. Уг нь хуушуур хийж хоол хийдэг. А тэгтээ нэг тийм юу бол биш. Жорны тогооч бол биш заяа. Яадаг вэ гэхээр нөгөө ингээл зүгээр зохиогоол ингээл хийчихдэг. Зүгээр ингээл. Тэгээ миний ер нь бол яг ганц бэлг гэдэг юм бол гурил. Юу юм бэ? Гурил зурлан дээр жоохон бэлг гэдэг. Та ирсэн бэл баа мó? Тэгвэл би гурил зуръя. Би гурил бол зурчихна. Махаач Би ч гэсэн ер нь бол зурч. Чи фейлдэх юм бол фейлд Тийм энгийн хур за хоёр нь одоо ингэ сонголт гэдэг. За. Ямар хуушуур юм? Зүгээр л энгийн хуушуур. Ингээд ийм жижиг мини хуушуур юм уу? Ийм том ийм нөгөө нэг ингээд ийм том хуушуур гэдэг шүү дээ. Тийм хуушуур юм уу? Эсвэл ингээд наадмын бүр хуушуур юм уу? Наадмын бүр хуушуур чадах юм уу? Харин тэрэн дээр л бусдыг нь бол зурч. Зүгээр чаддагаар хийгээгүй чадахгүй одоо тийм чадахгүй юм барьж авчихсан. Гэтэ why not яа шинэ юм туршиж болохгүй шүү дээ. Турших үедээ л турш. Юу өлсөөд байна. Энээс өөр махгүй гэж одоо бид нэр бах юм туршицаа тэгээд одоо би юу яа? Тэгвэл гурил зурах ажлыг би чамд. Тэгээ би гурил зуръя. Би нөгөө хумстай учраас мах хэрчэхэд хэцүү байна. За. Би нөгөө ингээд чигчээ за. Ийм лаг ганган хумстай. Чи энүүгээр ингэ. Тэгээ би ингээд одоо бэлэн өмсөж байгаад гурилаа зуръя. Тэгэхээр бас энэ хумстай учраас энэ миний зээлийн тэр лүү гурил очвол гарахгүй угаасаа. Тэгээ би нэг уул нь одоо бол хангалттай худлаа үеийн одоо баг худалч нь баг Энэ гэхдээ би анх удаа ийм хумс идэж үзсэн байхгүй юу. Тэгээд одоо энийг арилгах гэхээр хумснаа авч болохгүй гинэ. Заавал арилгуул гинэ салонд. Тэгсэн чинь бас энд чинь айгүй үнэтэй ингээ арилган гэсэн чинь 35-аас 40 доллар болдог гинэ. Тэгээ мөнгө юм. Би тэгээд ийм хумстай байгаа учраас бээлий өмсөхгүй болохгүй. Энээс илүү хумс өмсөхгүй бол бээлий мэли гэж маяглахгүй л тий. Аим шаналдаа. Угаасаа. Монгол төссөн юм байна да. Гурил мурилыг аймар дуурна. Тэгээд би одоо энийг би хумснаас болоод ганган үхэнд гариг нэмэр гэж ганган хумснаас болоод бэлэг өмсөж байна. Гэхдээ бичлэгэн дээр угаасаа ингэж хүмүүс өмсдөг үстэй. Ариун цэвэрч харагдах гээд гэж. За. Энэ гэхдээ жоохон би өлмөг өргөх хэрэгтэй болчих та яг. Өргөл. Тэгээ өөр л миний зүгээр Биш өргөөл гэж байна. Өөрөөр бай гэж одоо юу гэж байгаа юм бэ? Өөрөөр ингээ байгаа заяагдсан. Чи гэхдээ ямар өндөр пистав ингээ харсан чинь би юу чи ингэтээ суугаа гараа ингэтээ зүгээр миний ардуур шууд гараа явах юм шүү. Суван дунд нь. Би яагаад дандаа юм өндөр найзтай юм бэ гэсэн чинь зүгээр л би өөрөө угаасаа хэтэрхий намхан учраас хүн болгон л надаас өндөр юм бэ. Үгүй гэхдээ бас Гэхдээ би бааранд хааяа нэг өөрөөсөө намхан мекс хүмүүс хардаг ш. Төстэй найз байгаа зү. Хэн номлоо нөө. Биш ээ, өөр бас хэд байгаа гэсэн. Боги юу? Манай Боги гомбо хоёр чинь надаас намхан. Тийм үү? Би хажууд нь метр 90. Манайхан тэр хоёроос сонсож байна. Үгүй үнэн тэр хоёр чинь өргөөшөл өндөр болохоос ингэж уртаашаа бас биш шүү. Зогсоод үзээрэй би та хоёроос бол аймар өндөр бүр ханган баав. За тэгээд одоо гурилаа хэр гурил уу? За хоёулаа шүү дээ. Хоёулаа нэг хүний нэг 3 3 шүү 4 4 шүү дээ. Аа чи тэгээ манайх руу явж юм хийлээгээр аваад тий. Анаа тэгвэл ганц хоёр шууд барьж тий би аваад нэг ганц нэг 3 4 аваад явъя л та. За ингээд бас юм яа бич. За ингээ гурилаа хийлээ. Зүгээр хийж би ялгаа. Зүгээр хий хий. Дахиад жоохон. Энэ гэхдээ одоо энэ гурилаар хэдэн хожоор хийж хүрэхийг би мэдэхгүй байна. Гэхдээ одоо ингээд Чи тогоо чинь заавар. Гурил зурахдаа ер нь яаж зурдаг? Усаар зурдаг юм уу? Ингээд би болохоор ингээд юу яаж жоохон давс хийгээд жоохон тос хийгээд зурчдаг. Тэгэхээр нөгөө жоохон гадуурхан гоё ингээд. Би чинь гурилаа зурчаа дараа нь усаа ичдэг шүү. Crispy. Гурилаа сайхан зурчаад тэгээд дараа нь усаа ичдэг. Ямар хүнд юу болоо. Бичлэгний ард хөгжим орохоор Тэгэхээр одоо DJ мэжтэй хөгжим байл яах юм. Тэгээ DJ мэжтэй пари мар чинь зүгээр л юм л шүү дээ. Тэгэхээр DJ-ний чиний хөгжим болох DJ-ний copyright юм чинь. Чиний сет бол болно. Ямар чиний сет угаасаа ямар нэг copyright байдгийг хэн ч танигдаагүй халтар DJ. За за. Яаж Манай санд болсон. Ийм алдартай энэ чинь бүр одоо. Би сан манд бас эхлээчгүй орш шүү. Манай энэ чинь санд аймар алдартай хулгай зэлгээ тэгэрээ бүр гараад өгсөн. Ганц мац юм ууж байгаа тийх үү хоёулаа. Хоёулаа юу white claw уух уу? Байхгүй болох уу би. Тэгэл та гоё. Та надад white claw ч. Яахгүй мó. Хөрвөч би шууд. Хөрвөч яг ингээд мэдээлэл авахд ингээд SoundCloud дээр би ингээд юм 3 сетээ бичсэн байгаа шүү. Тийм SoundCloud дээр 3 3 сеттэй. Гоё гоё сетүүдээ оруулна. Би чидэд 3 жил гарan болж байгаа. Тийм Playtime дээр тоглож исэн сет мэт байгаа. Тийм манай чинь нэрээ Playtime дээр тоглоно. 3 жил тоглосон. За. Тэгээ энийг хөгжимд нь гоё шүү та нар нэрээ сонсоод үзэхгүй юу? Яг уу. За жоохон намаад чи. Тэгэхгүй бол бас юм хоос юм дээр асуудал тий. Энэ ингээд энэ миний ийм аймар гоё зөөлхөн хөсгөл spirit нэртэй сет байгаа. Оо яа яа. Намуухан гоё chill vibe. Чи чамд Улаанбаатарын утаа гэж дуугарч татсан сет алга уу? Байхгүй найз. За ингээд юу яаж чинь эндгөө чанаад махаа татаад за энэ маань гурилтайгаа зурлацаа л байна. Би ингээд гурилаа зурж байна. Хийж ядаад байх юм байхгүй. Гурилаа дээр оо яасан бэ найз? Яа там би энэ ч доо. Юм ярихаар ингээ хойч чөлөө зүг. Ингээд мэдрээд байдаг байхгүй хүмүүс ингээд яг нэг өөр царай гаргаж байгаа болоо гэхээр яг тийм байгаа байж магадгүй. Дараа нь тэгээд тэрнээс олж хараа. Ер нь бол хоол нь жоор гэж байхгүй шүү дээ. Өөрөө зохиогоо л шаа. Оо яна. Манай бести маань Монгол гэсэн. Ашгүй нэг Монгол явлаа. Айгүй дургүй тэрэндээ бид хоёр ч үзье. Манай найз Монгол яваад аймар гоё Монгол хоол идээ. Манай Монгол байгаа найз сайн найзуудтай уулзаад. Чи Гоё ах уу? Хазуг хойшлуулаад өгнө шүү дээ. Хүмүүс сайнууд. За. Хүмүүс сайнууд үзчихэл. Чи та нар бол Майшруул гэж гоё шүү. Би чамайг анх удаа ингэж хоол мал ингэж харж шүү. Бас тэгэл. Бас тэгэл энэ амьдрал би. Хүмүүс ам угаасаа ингэж юм хийж бараг хараагүй. Угаасаа хийдэг болохоор аргагүй гэж. Чи нааш та чи ч одоо хэддүгээр зэрэглэлийн гурил юм бэ? Бараг араб гурил юм шүү. Хамгийн биед хэрэгтэй шим тэжээлтэй гурил. Тэгээ гурилын хувьд бол тийм үү. Тийм. Тийм. Миний найз бол арьсны хувьд бол миний найз бол гэдэсний наад. За дам би. Одоо нэг Америкийн нэг гоё брэндээс хамтарч ажиллах санаад явуулаад тэгээд бид хамтарч ажиллахаар болоод надад бүтээгдэхүүнээсээ явуулсан. Тэгээд тэр нь бүр аймар гоё сан мавтай байсан. Тэгээд та нарт дараагийн бичлэгээр үзүүлье. Тэгээд сая би хуучир хийх гээд яараа задлаагүй. Тэгээд гараад ирсэн. Одоо удахгүй харах уу бандаж тавьдаг. Одоо би бандажнуудаа өмсөд. Гоё бүш. Хоёулаа солиорч байгаад манай нөгөө хин мэн олон мол идэв бүр ёо татаж байна гэж бүр баахан шаажсан шүү. Аа, тийм үү? Тий. Хулан энэ дээр над руу бичдэг тэд нарт надад жоохон дургүй юм шиг байсан. Дургүй шүү дээ чамд. Тэгэхээр Хулан гэхдээ надад нэг тэгж хэлж байсан шүү. Юу гэж чамд дургүй гэдэг үү? Тийм, Хулан. Хулан бид Таиландд нөгөө нэг юун дээр байсан юм аа. Хаана шоуд ч Таиланд Паттайд нөгөө нэг Wonderful дээр ч байлуу. Тэгээ байсан чинь Хулан бид нэг аймар зодсон байсан чинь Хулан над дээр аймар ирсэн ээ. Аа, бэ. Гэхдээ би чамд аймар дургүй шүү дээ. Аймар согтуу заяа. Би чамд аймар дургүй шүү дээ гээд. Тэгээ би бүр аа Цаа чи уг чинь үгүй цаа чинь үгүй хараа үгүй байж яа нэг болсон. Дууссан сонсооч хүний яриа таслаа. Би Хуланг муулахгаагүй. Хэцүү юм би. Муулчих гэж ясна алцаад юм. Тэгснээ Хулан ингээ аймар согтуу, би чамд яг үнэндээ аймар дургүй шүү дээ ирүү гээд ингэснээ би бүр аа тийм үү за аймар баярлалаа гэдэг шүү. Тэгээд би аа тийм үү гэсэн чинь тэгээд хэлээд дуусныхаа араас аймар ингээ намайг тэрч авсан. Гэхдээ найз нь чамд хайртай шүү гээд үнссэн чинь би яг аль нь юм болоо гэж бодоод үлдчихээ шээ. Манай Хулан хөөрхөн шүү дээ. Гэхдээ Хулан угаасаа хөөрхөн. Би Хуланыг Хулан хөөрхөн хөөрхний угаасаа чип дээр яриад байх шаардлагагүй хөөрхөн. Ой, би айл ирэхээр гоё ингээд айлын юм үзэх гоё тий. Би ингээд айлын юм үзээл юм яриад шүү дээ. Гэрт маань байхгүй учраас юу юм болоо гэж үзээл. За өөр хэнийг муулах байлаа гоё хүн муул. Үгүй яа таас. Муулах хүн үлдэх юм шүү. Бүгдийг муулаа хийсэн юм шүү. Би тэр юм салтай филтер олж тавьж үзсэн гэсэн чинь бүр юу ингээд хөгшүүн болчих юм уу? Oh my god, ингээд хөгшүүн биш, ингээд залуу болчихно. Би хөгшүүн болчлоо. Чи залуу болт юм байна. Одоо ингэ байсан аа. Чиг тавь. Эвгүй харагдав. Яс эвгүй юм бэ? Ингээд ингэчих юм уу? Ингээд салтай юм биш юм халзан юм уу? Нааш анхны хүнс юм. За зүгээр сахалгүй бүр ингэ ингэ нэр чи. За зүгээр ингэ фильтр нэр байхгүй зүгээр энэ дээр юм. Ээ. За би чимхий чи илд үзье тэгээд. Би бол насаараа л чимхэл гэж хэлсэн юм дээ. Би насаараа дуулсан хүнд очиж шүү. Манайхнаас гоё хоол идэв. Манай Бог их аймар гоё их тий. Бог юу? Тэр манайхан бүгд ажилтан шүү. Хамгийн ажилтгүй би нэр тэгэхээр юм бол. Тийм тий. Өө үгүй шүү дээ. Бигнүүд шүү дээ. Бигнүүд байгаа. Би яг нэг хүнийг хэлж байсан. Бигнүүд байна. Бигнүүд дээр чинь бүр яста ажилгүйгээр өрсөлдүүлсэн. Хэний нэгдүгээр байранд вэ гэдэг. Бигнүүд чинь цөөн юм хийж тийм аа гэдэг. Манай бас нэг өөр найз орш. Тийм юу гэдэг чи намайг бигнүүд араас орно гэдэг юм уу? Үгүй бас нэг өөр найз. Лана юу? Үгүй Лана чинь бас хоол хийв хийдэг. Манай найз будаа хашаач. За тий цааш хийв хийждэг. За ийм хэмжээнд болсон байна. Өө за одоо би нэг чимхэнэ. За. За чимхэх процессыг харъя. За. Гурилаа. Махаа их авсан байна. Махаа аймар их авсан юм шүү. Яана. Жоохон ихдүүлсэн байж магадгүй. Гэхдээ зүгээр. Хоёулаа өөрсдөө идсэн чинь жоохон чихээд идсэн дээр үстэй. Гол нь нөгөө шүд мүд мацгараа жоохон дэлбэрч мэлбэрч гэж байна шүү. За. Чи хамгийн сүүлд хэдэн хошуу шимхлээ сандгүй ээжээр заалгаж ирсэн. За ингээд явна юм шиг. За. Болж байна, болж байна. Аа. Тийм ер нь нэг иймэрхүү болчих. Би гурав дахь чинь. Айгаа болчих юм байна. Аа. Oh my god. За. За чи тэр шүү дээ ингэж Энэ хоёр миний чимхсэн хоёр хөөрхөн. Энэ бол Эди сая ugly-гаа миний ээжүүд ингээд тавьд бас ингээд ийм орлого хийж ийм мохоо ugly хойшроо. Энэ бол Эдигийнх. Тийм. Ингээд ер нь бол ингээд ур чадварын тэмцээнд сая Эди бол ялагдлаа. Үгүй тэмцээн гэж хэлэхгүй тэмцээн бол арай өөр ярих байсан шүү дээ. Анхнаасаа анхнаасаа тэмцээн гэж хэлээгүй. Хичээд намаа гэж аахгүй юм айгүй муухай юм. За би одоо өөрөө идэд өөдөр чимхэх юм уу? Бүх ажил над дээр чи яаж нэг гарсан чи харин бүр. Наас энийг шаарддаг. Чи миний зүг явуулж. За яваарай. Явдаггүй гурлаа гэж. Ба ба. За, усаа халааж байна. За, нэг иймэрхүү процесс нэг иймэрхүү. За, элсэлтийн процесс нэг иймэрхүү. Би бас элсэлтийн мастер. Ер нь бол айгүй бас ажилтай байна уу? Харуул харуулбал бас. Яг үнэндээ найз нь Солонгос Монгол хоолны газар ажилладаг байсан гэж бараг 1500 1000 удаа ажиллаж байна. Гэхдээ найзаа идэхгүй байсан ба. Ямар хэцүү юм бэ. Гэтэл би Солонгос Монгол хоолны газар ажилладаг байхдаа аймар хэцүү байсан шүү нээрээ ёо. Би ямар ч хоолны туршлагагүй, тэгээ нэг тогооч эгчтэй хоёулаа ажилладаг, тэгээд л ёстой. Би уул нь өөрийгөө ёстой аймар гоё цахил махил хийгээд аймар ална гэж бодсон чинь би өөрөөсөө бүр цэвэрлэгчнээс авахуулаад бүр тогооч бүгдийг хийсэн. Тэгээ манай эгч ажлаа таслахад тэгээд манай ажил шууд зогсон. Тэгээ би өөрөө бүр аргаа бараад хуушур мушур хийгээд ингээд ёстой эхний нэг хэдэн сар аймар байсан. Ёо. Тэгээд манай эгч хоолндоо сайн ирнэ заримдаа ажлаа таслаад нэг жоохон хоцроод тэгээ жоохон бас уучнаа манай эгч тэгээ зогтчихдог. Тэгээд ингээд ажлын нөгөө ажлын чадамжаа алдчихна. Тэгээд анхны мань хувь юм байсан хаа бараг. Чи тэр болгоныг яаж тэр аймар хэцүү шүү. Үгүй харин тэгэл сурсан шүү дээ би. Тэр би тэр Хүмүүс гол нь контент гаргаж байгаа юм. Үгүй яг тэ гаргасан. Тэгээ манайх хэсэг хүнгүй байсан шүү дээ угаасаа. Эхний хоол нэр юм. Тэр гээд. Тэгээ анхныхаа зөв нэг залуу ороод ирэхээр засч яадгийн шаага зарыг гэдэг аймар хийгээд өгсөн чи тэр залуу хоолоо хийснийхаа дараа. Чи ер нь тэр цөм юм хоол бол болил яа. Ингээд тэгээ би ичээд мөнгө аваагүй л дээ. Гоё байсан. Тэр чинь аймар хоо базан. Тэгээ даанч орлого байхгүй тэгээ байхгүй. Тэгээ сүүлдээ сайн найзтайгаа ажиллаад. Тэгээ бас Тэгээ манай сайн найз ирж бүр Суванаас ирж манайд ажилладаг. Манай Бучоонд хоолны газарт байсан. Тэгээ манай сайн найз чинь айгүй юу тэг найзтайгаа ажиллана гэсэн худлаа юм би аймар сайн. Хэцүү шүү. Худлаа загинч чадахгүй, аягаа угааг хэлэх хэцүү, энэ бохироо цэвэрлэх хэцүү, өөрөө хийсээр байгаа сүүлдээ бүр өөрөө ядраад ёо ёо энэ аймар юм байна. Тэвгүй юм байна. Тэгээ сайн найзтайгаа ер нь битгий хамт ажиллаж байгаарай. Нэг бол чи дарга марганд байвал хэцүү байлээ шүү. Зүгээр сайн найзынхаа нөгөө сайн найзаараа боссоо хийгээд би бөөсөн бай гэж ороод сэтгэл амар ажилласан дээр юм байлээ шүү. Би хийж мэгээл тэгээд би нэг тийм хүнд мүнд ажил ер нь хийж үзээгүй. Иса миса бол угаасаа ч хийж үзээгүй. Би нэг Иса хийж үзээгүй гэж би бүр ингээд мөнгөгүй болчоод тэр хоолны газар мазар нээхээс өмнө чааваас хэл мэл муутай. Тэгээ бүр ингээд ажил хийгээ за би одоо ямар ч хамаагүй ажил хийгээ тэгээд Исаны ажил хийгээд монголчуудын зар дээрээс солонгосоор бичсэн зар хараад тэгээд би утас руу залгаад ярьсан чинь солонгос хүн авсан юм. Тэгээд би юутаас нөгөө хагас хагас хэлээрээ юм уу болтор яриад тэгээ очиод өглөө нэг хэдэг дэргэрлээ намайг бараг 6:30 илүү 5:30 ч илүү айгу учиргүй тэрт байсан юм аа. Метро бараг эхний метронд суугаад очиод тэгээд нөгөө нэг ажиллах газараа очисон чинь метроны буудлаас гараад нөгөө машинтай нэг юм портер шиг машинтай байсан юм аа. Угаасаа портер машинтай л байд юм шиг байж. Тэгээд портер шиг машинтай нэг ах байгаад тэгээд би нөгөө нэг юуны арба баслаа юу гэдэг ингээ тэр үед ингээ хэлсэн чинь Монгол 사람 맞아 гэдэг намайг монгол хүн мөн үү гэ. Нэ 맞아요 монгол 사람 гэж хэлсэн чинь гэж над руу ингээ харж авч яснаа. Чи оюутан юм уу гэж тэгэхээр би тийм гэж хэлсэн чинь машин руу очиод ингээд нэг түнтэр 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 гэсэн нэг 80 мянган вон хэлнээр надад авчирч өгсөн. 그냥 집에 가서 쉬어. 너는 못해. чи зүгээр гэртээ чи зүгээр гэртээ чи энийг хийж чадахгүй аймар хэцүү гэд. Тэгээ би Исанд очиж заа юм. Исанд юу лэг үү? Айл үлээдэг ажил хийх гээд үдэхэд очсон. Тэгээ тэгсэн чинь ийм цагаан подволктой, тэгээ ийм цагаан шорт морттой. Аймар ганган. Тэгснэ ингээд тасан ганган ийм үрдэг ийм хажуултаа үрдэг ийм цүнх мөнхтэй. Би одоо яг юу ч гэж ирж ирсэн та захирал нарсан. Яа. Манай захирал над руу яг захирал гэдэг. Яг солонгос ахт ингээ харснаа. Намайг аймар үрсэн баха энийг чаавас үнэхээр мөнгө болоод ажил хийж ирсэн. Тэгээд би намайг ямар эвгүй ч тэр юм. Надад тэгээ 80 мянган вон өгөөд тэгээ намайг за чи харай харай гэртээ хариад амар угаасаа чи би чадахгүй гэж солонгосоор надад хэлээд. Тэгээ би ингээд хальсан гэж хэлж чадахгүй тэгээд гэртээ хариад танцсан юм да. Тэгээд миний Исаны карьер яг тэр өдөр эхлээ тэр өдрөө дууссан. Тэгээд зүгээр төлөөмөд харагдаад намайг болсон баг. Иш нэг чаавас үлээхэд хийсээд алга болчих юм одоо ганц шкаф даах уу гэв. Тэгээ ингэж бүр аймар өргөөд үл явахгүй ингээд. Нөгөө залуучууд бас аймар. Би бараг тэгнэ дээ. Цагаа тулвал тэгээд өргөн шүү дээ. Хүмүүс хүнийг дутуу үнэлдэг болохоор тэр үед би бол хоёр угаалгын машин нэг шууд буудан муудан ганцаараа өргөөд явна гэсэн итгэл бол байсан өргөж үзээгүй. Нүдэнд багтчихсан. Тийм тэгээд аймар өргөөд явна гэж бодсон. Цааш тэр ах надад итгээгүй. Тийм. Гоё гоо зэрэнгүү яг юм. Чи ингээд салатанд сонгино хэр хэмжээтэй авах дуртай? Ер нь бол бараг байхгүй Би бол сонгионд аймар дуртай болохоор. За яа тийм. Сонгино бол сонгино яг гоё гоё гоё. Муухай биш. Би бүр ингээд сонгионы түүхийг мэдчихсэн шүү дээ. Харагдаж байна. Яасан бэ? Харагдаж байна гэлээ шүү дээ би. Харагдаж байна. Үнэртэж байна. Амнаас. За бэлэн боллоо. За камера ямсан ингэсгээ тавьчлаа. Тэгээ одоо аа хоол одоо эзэцгээе. Болсон байна. Мм. Мм. Вау. Perfect. 맛있다. Тэр гоё шиг хийжлээ. Nice. За гоё. Аа. Мм. 또 나와요. Nice. За за өнөөдрийн бид юм бичлэг энэ хүрээд ингээд хуушур хийгээд дууслаа.